ерөнхий вен зэтгэгч Дидиш хоймөрт тань гэрэлтэн. Зэ шидрүү мөнгөн өгөл өнтэй давсны баяр шин болгоны ихлэлтэй учрын золгодог баяр ширээ дүүрэн идэ ундаагаар дүүрэн баяр шиний нэгний өглөө ижи автагаан золгодог баяраа хөө. Зэ тайз дэлгцээ хос дуулахын тал бүрийн жанраар тоглонхон тамтаггүй олон тоглолт хийж түмэн олондоо хүндлэгцэн түүхэнд бичигдгээр үнэлэгцэн энэ цагийн эгэлгүй хамтлаг X2 production юм аа хөө. Зэ энэ сахан өргөндөө цугласан эрхэм олон жүжигчтэй танилцуулах аваас алаг нүдэн отно актер продюсер онон авиасан насгарсан бархо аюулын жүжигчин зориг бүтэн амьдралын оно бүтэлгүй жадтай чинзо гинтийн зочны төрө гинэн царайтай бэлэг тэмбэрл ихэр тэмцэнгийн минжин энэ цагийн шилдэг жүжигчэд үлээ хөө. Зэ 20-р зуун нас эхлэлтэй 27 жилийн түүхтэй 20-той жүжиг аянгийн бороо 200 гараад шоу тоглоод солиотик сэргэж мьюзик содон бүхний гиндээс гарч олно. Ингээ цаашаа яриад байх юм бол ирүү аман чилхээр байна. Эндээ хүргээ дуусгая та эргэж жаргалтай уулзъя хөө. Өнөөдөр мартаснаас өөрийгөө танилцуулахаа марцсан байна. Өрийн дэвтрийн блогийн баяса өнөө цагийн царайлаг Себастьян байна аа хөө. Миний Монголын ард иргэд төрөл өөрөө төвшин найс байж, бултаараа буйдаа хаппи байж, аль хоцороо нүд пари байж, нүд пөрмтэн байж, сар шиндэ сайхан шинжээрээ. Ерөнхий вен зэтгэгч Дидиш хоймөрт тань гэрэлтэн.